이글쥬엔. Эхэлж байна. За хөтлөгч Инока байна. Хөтлөгч Осоёр байна. Гэрлээ байна. За ингээд дөрөнгөө хөтлөгч хөтөлбөрийн 5 гаргийн дугаар эхэлж байна. За санаач юу байна манайхан? Амар их байна. Ягаад гэвэл би одоо нөгөө дундаа ингээд орсон маш олон сонирхолтой хэсгүүд орж эхэлж байгаа болохоо. Тэгээд яа дээрэс нь мага шиг миний төрсө өдөр болно. Оо баяр хүргээ. Тэгээд амар догтлж чинь. Надад бол энэ 7 хоногт сонир сайхан алгав. Зүгээр хичээлдээ яваал. Гэтэ нөө нэгээс тав дагаар ингээд манай сургуультандаа өглөө ордог байсаахгүй юу? Тэгээд энэ жил өдөр болдог болсон чинь хуваартаа тасахгүй амар хэцүү ингээд хичээл нэгээс орол 6 гэдээ тань бараг 7 молоо гэдээ тэгээд ингээд 8 8 гэж унтцаг болчихно. Даалгавар идэв чи. Харин даалгавар идэв чи. Өглөө нэгээ тэгээд үжитэл 1:30 гэж хоол идэв чи. Тэгээд хичээлдээ. Харин цэрсээ. Жохон даалгавар их цав амар муутай. Харин орой. Би бол орой суугаад идэхгүй бол өдөр хар ядаргаатай байдаг. Би бол өдөр тэгэл оройн даалгавар хийл өдөр нь жоохон номоо уншчихвал тэгэл зурагт нэг цаг гарна л үз. Тэгж байгаа л сургуульд юм. Орой би хичээлээсээ болоод зурагтыг бараг өдөрт 30 минут л үзчихэ. За би бол энэ 7 хоногт амар санаачтай байгаа. Ингээд манай ингээ хөхт манай ингээ дахиад нэг шинэ хөхт нэмэгдэж ирсэн. Тийм үү? Аха. Тэр ихтэй амар даруухан юм бэлээ. Тэгэл багш. За. Йоо, хөө чи жоохон нийцч бол нь шүү. Битгий ингээд амар ганцаараа яваад бай гэд. Тэсэн чи одоо харин өчигдөр нэг хүүхдтэй хамт цацсан бэлээ. Ярьж мэрэд лээ. Нийцч болж эхлэх гэлээ. Тэгэл тэрнээс гаднаас би маттерэ зүв авсан. Но манай сургуультай нөгөө дунд ангийн бүр амар их хүүхдүүдтэй болоод тэгээд сонгоны ангиуд гаргана гэсэн хэвгүй юу? Тэгээд нөгөө 6-гийн А, Б, В 3 ангийг тараагаад тараагаад ингээ хойлтуулаад тэгээд сонгоны анги гаргана гэж байгаа зү тээ. За, яг ингээд нэрээ үзэгч сонсогчтой та нар ингээд манай пэйжт лайк, шеэр хийсэн үү? Хийсэн баг тий. Лай явчаа. Тий. Лай явчаа. Лайк дараарай, шеэр хийгээрэй. Урайлье. Урайлж гээ. За. Ер нь та нар өштө тээ хүмүүс гой урмын үг хэлдэг үү? Хэлдэг. Би бас хэлдэг. Урмын үг хэлэх амар гой тий. Аа, гой ш. Урмын үг хэлэх бас урмын үг сонсохч гой. Аа. Ер нь бол урмын үг амар гой. Армиог ингээл хүн төгслөөр ингээл өөр амар ингээл гой дотроос ингээл ориглаад тэгэл өгдөг тий. Би нэг тоош шүлэг уншиж гээд. За энэ хүмүүсээ надад урам хайрлах гэдэг юм шигтэй. Хүмүүсээ надад урам хайрлах, хүсэл зориг бадраа халуун дулаан үг хайрлах, анх хөлд орж байгаа алдрааж яхан хөвгөнд алхаараа алхаараа гэж дим хайрлах. Эрдний үсэг хэлхэд суугаа сургуулийн яхан охинд Эрдэнтэй хүн болно гэж урам хайрал. Анхны цалингаа аваад баярлж байгаа хөвгөнд аавын хүү том болжээ гэж шан хайрал. Амьдралд нэг гиндэж суугаа хүнд ахиад алдахгүй эзэхөө гэж урам хайрал. Өдий жилч хол байна да гэж хүлээд суугаа амрагч өө юухан байх вэ гэж урам хайрал. Хүмүүсээ надад урам хайрал. Хүсэл зориг бадраах халуун дулаан сэтгэлэн хайрал. Аа. Амар гоё шүлэг байна. Энэ юу нэг ихэд бусдад ингээд одоо урмын үг хайрлахаар дараа нь эргээд өөрсдөд нь ингээд урмын үг ярьдаг тий. Юу нэг ихэд амар олон төрлөөр урмын үг хэлж болох юм шүү дээ тий. Одоо алхаараа алхаараа донт сараарэ тий. Амь гэдэг юунд нь бол хүмүүстэй айгуу тийм дим болдог. Дээрэс нь ингээд өөрт нь би бас нэг хичээл дээр юм уу чи. Худлаа хэлж байгаа гэсэн нөө нэг өвчтэй гимтсэн байгаа үнд идгэрнэ гэж хэлээд амилж магадгүй би. Би тийм монгол хэл дээрээ сонссон юм байна. Худлаа бас хэрэгтэй үед худлаа хэлэх нь ашигтай гэдэг манай тийм хичээл орж байгаа шүү. Хэлэлцүүлэг ингээд хэрэгтэй үед худлаа ярих аа.
Хотлоо ярих юм уу хаш. Хэрэгтэй бол хотлоо ярих гэснээс нөө манад нэг төдөр бинт амар орсон хайхгүй юу? За. Тэсн чи манай ингээ нэг хүүхэд ингээ нөө унаад нөлхөнийхөө энэ жоох ингээ шалбарцаас хайхгүй юу? Тэг хажуу суулж байгаа. Оо цусчин тогтцсан энэ гайг болцсан юм гэдэгсэн хайхгүй юу? Тэсн чи нөгөө төг чи тасалгаанаар ямар гүгэл баяртай өвчсөн яасан гэсэн чи талгаа маань зүгээр өвчсөн. Тэхэс шалбарцсан чи цасан тогтцсан байна гэсэн чи баярлаад өгдөг тий. Ата тойл чилэг байна уу? Ер нь шүлэг унсан чинь би бас танарт мэддэг нэг шүлгээ. Уншиж өгье. За энэ болохоор нөө дартарчин, нацаг дартарчин миний ээжэ гэдэг шүлэг байна. За Монголын үзэгсэн царанго намайг төрүүлсэн гэжээ. Яруу сайхан ихшээрэ бөнг бөнг бүвэсэн гэжээ. Зөөлн цагаан гараараа хөдөлгөн өсгсөн гэжээ. Зүйтэй уран өгсээрэ сургам хүмүүжсэн гэжээ. Мм энэ шүлэг байгаа. Тэгээд энэ шүлэг болохоор ээж хүн хүүхдээ хэрхэн өсгдөг тухайг хэлсэн байхгүй. Тэгээд энэ дэр амар их юм сурчлаа. Ер нь ингээ ээж алгантай ингээ хүүхд одоо бидрэг ингээ өсгөх гээд амар өдөр шөнөгөө ингээ нойр хоолгүй амар тэгж өнждөг гэдгийг би мэдсэн. Надад ээжийн тухай нэг шүлэг байх шээ. Нүлэмсаа хүртэл бүр нэрээс нууж явдаг ижинхээ нуурын ус шиг тунгалаг хайрыг нь дээдлж яваарэ. Нуур хүртэл шуудаа хүлэн эзгүүрдэг энэ хорвоод. Нүгэл зунтахын үгүй. Татви мартсан байна. Бүр өмнө дээдлж исэн бохгүй юу? Сүүлийн мөрийг нь мартчих. Дөрвөн мөртөө шүлэг бохгүй юу? Би аль юу нэг нээжрэг ингээл бидэрэг ингээс их гэж амар зовдгийг энэ зонл биц. Ээжийн тухай шүлэг хэлнэ. Ээжийн тухай шүлэг ингээд хайхад амар олон шүлэг гарч ирж байна. Харин тэгдэм байлаа шүү дээ. Гэтэ аавын тухай шүлэг хэр олон гэдэг вэ? Аавын тухай шүлэг оо. Би бол сайд байдаг баха. Гэтэ ер нь ээжийн тухай шүлэг бол аавынхаа сэт хэлэх үүдтэй тий. Тийм баха. За. Гэтэ ер нь ээж биш ээж яг уу бидний ч ингээд амжилт хэрэгтэй гэсэн юм бол ингээд одоо нэг Монгол хүнний өдөр тэр сэтгэлээр ээж бид нэг амар асардаг. Ааха. Тийм. За би таны Монгол хүн тэр сайхан сэтгэлээр Монгол нөө газар нутгаараа ч ихсэн амар холбоотой байна. Ааха. За гад ёо Монголын газар нутгийн талаар би танарт нэг шүлэг уншиж өгье. Ааха. Би Монгол хүн аргалын утаа бүргэлсэн малчны герт төрсөн би атар хээр нутгаа өлгий минь гэж боддог. Цинхэр маанын суунагласан алсын бараг ширтэд цэлгэр сайхан нутга сэтгэл бахтан харахад үлээж байгаа салхин үнсэжж байгаа юм шиг өршөөлт ээж минь гар илээж байгаа юм шиг энэрнгүй сайхан санагтахад элэг зүрх минь догдолж хосгүй баярын өлмөс хоёр нүдэн минь бүрхдэг өргөн сайхан нутгийнхаа өвчүүн дээр нь төрөөд өнөр уудам талынхаа өнгөт амьдралын төлөө амин биеэн зориулдаг ариун нандан заншилтай өвгд хөгшөд дээдсэн минь үрээн гэж найдаад үлдээж надад төгсөн өнөр Монгол орны нарн намайг гүйвэлж нарийн салхинь үлгэж намраа хуран тэжээж найртай сайхан орн минь надтай хувь нэг байдаг тул унсан энэ нутгаан би өөрийн би шиг хайрлаж угаасан тунглаг мөрнөө би ихийн сүр шиг сандаг энэ нутгтаа би эзэн нь юм инхрилт нь өссөн хүүн юм ирээдүйн түмэнтэйгээ босолцох их үүрэг хүлээсэн юм хэрэг хүн их орно хамгаас үнтэй гэдэг бол хээр тал нутгаа юунаас ч илүү сандаг бол ажиллах хөдлөх бүртээ арт төмнийхөө төлөөм бол алхах гიშгэх бодлогондоо агуу орныхон төлөөм бол алтан шороорууга дайрсан ататны хорт сумыг аюу шиг чэжэрэ таглаа амиа өхөс буцдгүй бол энэ хүн монгол хүн их орондоо хайртай хүн энэ хайр нь монголчуудад эртнээс өвсөн хайр гин би монгол хүн болохгүй би эндрийн нутгийнхаа төлөө би эм бүх насаа авч байгаа амьсгаа оргилж байгаа зөргөө алийн чарлгүй зориулдаг төрлөх нутгаа гүйлсэн нарны туяанд хайртай би төвшин талдаа цуурайцсан ихших дунд дуртай би хангуур чөлөөт нутгаа харах тусам баясаж байна халуун анаа дүүхгүй зүтгэх зориг нэмэгдэж байна амар гоё шүлэг
амар их юм сая бодогдууллаа. Ер нь ингээд одоо юу одоо ингээд би Монгол хүн гэдэг одоо энэ шүлэг байгаа шүү дээ. Энэ шүлэг ингээд одоо яг одоо Монгол хүн одоо яг их орондоо хайртай тэг их орныхон төлөө амиа өхөс буцдаггүй гэдгээ би энэ шүлэг ингээд дамжуулаад мэдсэн. Тэгээд одоо Монгол орн бол амар уудам аха цэлгэр дэлгэр тий маш гоё нутаг. Тий. Амар гоё. Би ингээд нэг ингээд зүгээр л нэг хинтэр рүү явсаахгүй юу? Тэгэхэд зэр би зэр аа болж гин оо энэ ямар том юм бэ хордоо ачаар ич тэгэл тэгж хэлэхдээ зэр тэгэл дараа нь ингээд хотод ирсэн чи яг ингээд хөдөөс юм явтлаад ингээд бодсон чи ингээд хөдөө ингээд дөнгөж ингээд хинтэр рүү явхад амар хоол юм шиг санагдаж байгаа бол одоо ингээд Монголын ингээд бүх орнууд ингээд одоо машинаа ингээд тойр аялаад үзвэл хста нэр амар дуусахгүй гэдгийг би бодсон. Би бас энэ зон өс өсөж тавд авинэттэй цог тэгэхэд бүр амар хоол юм билээ ус. Тэгээд одоо тийм сайхан нутаг тэгээд байгалын ч сайхан хүмүүсэн ч сайхан яг одоо л ингэ жоохон харин одоо л жоохон хөгжөөд ирсэн болохоос өмнө нь бол амар гоё. Өмнө нь бол амар гоё ингээд тээ одоо ингээд адуу малаа хариулаад тээ ингээл морин дээр ингээ хүмүүс ингээ хоёр тишээ ингээ дайлцал явдаг штэ тэрний ингээл бүр ингээ кинон дээрс харахад л ингээл тэгэж явхад юм уу яана энэ хүн унчхад одоо Монгол хүн ийм л амар зоригтай байна тэгэл яг тэгэж байл би бодчихсон. Тийм. Манайх нэрээ энэ зүн биш тээ хоёр удаа хэлсэн биш нэг нь зэлтэр нэг нь овс юм. Тийм. Зэлтэр чинь орсын хэлийн зүн тийм ингээл баг наснаас эхлээл гэр орныхаа ажил туслал тэгэл хонь хорогоо хан хорог гэл ингээл бүх ингээд одоо малтай зурлаад одоо харилцаад амар гоё аюугаа ингээд харилцаад адуу малтайгаа ингээд тэгээ дотно тий тэгээд ингээд амар нэг л тийм гоё уужим аха тэр надад авдаг хамгийн гоё газар гэвэл юу юм бэ лээ өмнө говийн ёлын ам гэдэг газар аюу гоё санагдсан амар гоё. Би тэгэл тэнд чи хамт автаа авсан чи. Ингээл амар гоо ингээл дээр нэг амар гоо том шуу ингээл нисэл. Тэгэл тэрнээс гаднаас ингээл амар ингээл баах ингээд амар гоо амтад хөрх хөрх амтад тэгэл бач авч авч болохгүй гэсэн. Ёлын ам аа би сонсчихсан газар байх юм. Амар гоё газар юм билий. Дараа нь та нарт тийш очиж үзээрэй заяа. Тэгэл ер нь л нэг тийм гоё мэдэн шүү. Оо чим амар тийм. Гэхдээ тахлаар нэг л ингэ амар ингэ сэтгэл санаа амар тайван болоод явдаг юм байлээ. Харин би аялаад буцаад ирэхдээ уг нь бол хурдан хотод очиё гэж бодож байсан байхгүй аялаж явахдаа. Тэгсэн чинь хотод ирэхэнгүүтээ ёо хайд аялмаар санагч. Харин тэгж байгаа. Би нэг хөдөө нэг Nikon-оор л явсан чинь ингэ ёо болж гэнэ үү ямар гэдэг юм бэ хурдан хотоормаар гэсэн чинь ингэ хотод байсан чинь ингэ ямар ч юм төгжрөл мөн хөгжрөл байхгүй. Ямар гоо ингээл тайван ингээд бүх юм ингээд нам гоон тий. Ямар ч юм ямар яндрын асуудал байхгүй болохоор нөх юм ингээд сэтгэл амар тайван байдсан. Тэгэл нэг хот руу ингээл жоохон төхөөрсөн чинь ингээл нүл утаа өнөр дээр бүр ингээд амар цаанаас ингээд бүр сэтгэл санаа өөрчлөнгө ингээл амар төгшөртэй болсон. Бара ингээд хот арах юм нь альбаар нэг тийм уурлах юм гарч ирээд байгаа юм. Аха. Тэгэнгүүтээ ингээд уурсан чигээр хотоороод хотод дараа төвдрийг бүр уурлаа гэртээ ороод ядарч бүр уурлаа тийм. Харин хүчээ хоод ирэхлээр бүр амар ядардаг тийм. Налгаар. Нар мандж байгаа зэрэгэр бүр гоё. Тэгээ хөдөж жоохон хөтөн тий. Тий. Долоохон байвал тэгэл гоё шүү дээ. За. Тэтэргээ алан болох юм уу? За, ингээд хэдүүл одоо гэрэл цах болно руу оръё. Бяцхан гэрэлд цах өөрөөсөө гэрэл ялгаруулдаг шиг бид ч мөн гэр бүл, сургууль, найз нөхдийнхөө дунд гэрэл байж чадна. За ингээд манай гэрэл цах болон маань эхэллээ. За та нар ингээд одоо ингээд бусад хүмүүст ингээд туслах юм уу эсвэл ингээд танаа найзад чинь ингээд туслаж гээсэн үү? Аа. Нөө би одоо нэг найзаас харсан гэж ярих гэж байхгүй юу? Манай ингээд хүүхэд
Тэгээд яг хичээлдээ тийм мууч биш, сайнч биш ингээд яг дунд. Тийм дунд гэхгүй. Тэгээд нөө манай математикийн багш ингээд айгүй удаан хугацаанд хичээлдээ явахгүй байж байгаад ирсэн. Тэгээд одоо ингээд дунд ингээд орж байгаа. Шинэ нэнүүд үзэх болохоор та нар одоо ер нь яг ямар төвшөнтэйгээр ирсэн байна гэж шалгалтаа гэсэхгүй. Тэгээд тэр хүүхэд ингээд амар бэлдээд гэсэхгүй ингээд. Тэгээд би заавал ингээд 100 гарна гэл амар бэлдээ шаргуун гэдэг. Багшаасаа ингээд янз бүрийн асуугаад. Тэгээд яг 100 гараг үлтэй. Тэсэр нэ нөгөө нэг яг нэг хэцүү бодлогосхой. Ингээд нөгөө автомтхаг үдшилчлэх гэл. А за. Тэгээд манай ингээд ихэнх хөвгт тэрнээр ингээд эргэлдээд. Синчин тэр хөвгт нөгөө нэг бодлого арчаад би өртөдтэй ингээд хичээсний хэсэс тэтгээр ингээд яг 100 аваагүй ч гэсэн босод бүх хөвгтүүдэд алдсан нэг бодлогон дээр ганцаархна 100 авсан гэдэг амар юм аяртай хэлчихсэн шүү. Тэгээд би тэр хүүхдээстэй ингээд хичээнгүү тууштай болон ингээд ямиг одоо ингээд ирээд талаас нь харах юм занч нэрээс нь гэрэл лайк олж харсан. Аа. За, би бас нэг жишээ нэ. Фиштэй нэг өмнө жил бас гэртээ манай хичээл 7:30 биш 8-аас ордог байсан. Тэгээд би нэг цаг эн сэрэд харсан байхгүй юу? Тэс чи би нэг 1:30 болж ирсэн. 7:30 болж ирэх гэж хараад яна хоцорлоо гэд гараа авчихсан байхгүй юу? Тэгээд аав их сэрэж гараа авсан. Нүг аав бид нар бишээ намайг хайгаад аав. Тэгээд би нүг сургууль руу очиж гадаа харах уу? 7 болж ирэх тийм харах байх юм хтаа ингэ. Би сургуулийнхаа үүд нөтсөж сургуулийн хаал хаалт байсан байхгүй юу? Тэгэхээр нэг цаа уцсийнхаа цагийг харсаж 1:30 болж идэв тэгэхээр оо цагаа бураа алцсан штеп гэж буцаа орчихсон чи энэ сур манай орцонд буруу согтуу биш байхгүй тэгэл би одоо яана орч чадахгүй ингээл эцэж нэг ахаа би намайг гэрлөө оруулаад өгөөч ахаа ингээл тэгсэн байхгүй тэгсэн чи намайг гэрлөө бүр оруулж өгчөөд явсан одоо тэр ахыг сонсч ивэл би баярлаа гэж хэлье айгуу сайх хүмүүс туссан. Гэтэл бас их адлаад байсан шүү дээ. Тийм яа нэг тах. Чи тэгэл ёо 7:30 нэг гоц гэж харж идэг тий. Би заримдаа өдөрт манайд нөө 8 цаг юу үзэн гээд хөлтэн кино үздэг гэх. Ани та цаг харж байгаагаар гэлдэг тэгэхгүй. Тэсэн чин 7 болж байгаас байхгүй. Тэсэн чин би 8 болж байгаа гэдэг. Тэгээ асуусан чи шал өөр юм гараас байхгүй. Тэсэн чи сань юм аа яач юу гэдэг гэсэн байхгүй. Нилээ удаа хөлөөжсэн чи хөглтэн кинон гарахгүй л гадж. Тэгвэл өнөөдөр гарахгүй юм багтаа. Тэгэж ярьсан. Тэгээд зүрхтэнтэй чсахгүй. Тэгвэл чи би нэг утсан дээр хичээлийн замдаа их тарчид хийдэг байхгүй. Тэгээд мартчих магадгүй утсан дээр сэрэлэг дэрсэн чи бүр хой 8 гэж зэрлээд орсон шээ. Яа. Замдаа цаг буруу арах тохиолдолд тий. Аха. За би бас юу нэг жишээ ярь. Яа манай нэг найз ингээд бид нэр ингээ би ингээ найзтай хамт ингээ кино үзэхэр явдсан аахгүй. Тэгсэн чинь нэг ах ингээ яг ингээ миний нүдэнд бол ингээ яг юм аригчин юм шиг харагдаадсан аахгүй. Тэгэхээр ингээ манай найз ингээ бид нар яг хажуу нүрч чинь урд нэг их ингээ хайцсан өшөглөө авчихгүй юу ингээ юм гойдсан. Тэс чи нөгөө тэгэл манай нэг найз ингээ тэрийг ингээ цуглуулж өгөө. Тэс айгүй бол мөн өгчл бас ингээ арх уучих магад байх гэж бодоод. Тэнгууд ингээ дэл хоолны газар ороод ингээ халуун цай хоолунд аваад тэр ахад өгөөд айгүй их тусалсан. Тэгэхээр би яг нэг юм бод. Гэхдээ тэр найз маань яг юу ихгүй амир юм жоохон хачин юм шиг. Амир надаа амир жоохон нэг амир яг нэг амир сайн найз бол биш. Тэр нэг ингээ найз усхгүй гэсэн чинь жоохон царимат. Тэгээл хэлсэн чи би тэрийг ингээ цуслахаар нь яг ингээ би нэг юм бодсон. Хүнийг гадна талаас нь биш доторх зүрх сэтгэлээр нь дүгнэх хэрэгтэй гэдгийг би ойлгосон. Гэхдээ сая найзгаа бас арай л муухай хэлчихэв үү? Гэхдээ дараа нь хөрхи харагддаг болсон. Гэхдээ анхндаа ер нь л ингээд нөө анхны сэтгэл гэж хүнд өгдөн шүү дээ. Анх ингээд ангид ороход ингээд нэг юм одоо эвгүүч шиг юм уу ингээд жоохон сонин ингээд заваа ингээд ширэгээр нэг юм аа ингээд тавьцсан хүмүүс. За энэ ер нь л нэг юм амархачаа юм байна ингээд. Тийм тэгэл ингээд жоохон цай бай. Гэхдээ анх ороход эсвэл ингээл хамаг юм агаа эмгцэгцтэй тавиал ингээл цэг сууж байгаад амар даруу маруу байж байна. Тэгэл яг ингээд нийт темирхүү байсан юм аа шүү. Нийтлээл тэгээд найслаар ирсэн. Яг найслаар ангиад дэвтдэг. Тэр ингээ юу юм ширээн дээр хийв. Нөгөө ширээн дээр цэвэрхэн юм байхгүй. Нууд нь цэвэрхэн биш юм. Цэвэрхэн ер нь бол дарах хөөхтүүд идэх тий. Жишээ нь би тэгэж үгцээ. За хэдүүл одоо ингэж асуулт хариулт юм бол яах вэ? За тийм. Би эхлээд асууя. За, би эхлээд асууя. За. Монгол ардын зүйр үгээс хэлнэ үү? За.
Би эхлээд хэлгий заа. Билүү чулуу илүү билүү. Наяа, над зэрэгэлэг бишээс юм уу? Зүрэг юм уу тэргүүлэг юм? Оо, чи нэрээ би андарсан байх шин. Зүрэг хэрч одоо нөгөө нэг. Ахан зүрх хүн ахтай гэсэн үг. Захтай гэдэг. Чи тиймэрхүүл би андарчих сая. Аа. За чи. Хоёул адж яхад хоёр мөрт болохоор. За. Би өөр асуулт асууя за. За. Ичдэг амтны үрийг юу гэдэг вэ? Үр. Ичдэг амтны үр үү? Аа. Ичээ. Ээ? Ичээ л байна. Би мэдчихгүй байна. За, одоо ингээд цаг маань дууссан байна. За, ингээд одоо манай дөрөнгөөх нэвтрүүлэг маань энэ хүрээд дуусч байна. Та бүхэн манай цаашдын нэвтрүүлэг маань сонсоорой. За, хамтагаараа. За, гэр бүл тань хайраар дүүрэн байг. Баяртай. Миний нүдээр нар мандахаар өглөө болдоггүй. Харин орой гэртэ ээжтэйгээ хамт байхад аав ажилласаа ирэхдээ өглөө болдог. Дөрөнгөө хаанх танд хүрэлээ. Харих зам тань хайраар дүүрэн байг.